Добрый день, коллеги. Меня зовут Валентин Бурлаку. Өдрийн мэнд, намайг Валентин Бурлаков гэдэг. Оросын Холбооны улсын Новосибирск хотод байрладаг декор брендийн Намеренигийн төлөөлөгч. Сегодня мы с вами будем, Өнөөдөр та бүхэндээ бүтээгдэхүүнээ туршиж үзүүлнэ. В том числе это мешалка. Үүнд олон үйлдэлт хутгагч, мөн зориултын хас үстэй багс, 200 мм-тэй багс, 75-ын стандарт хар цагаан бариултай багс, Ковшик для краски. Мөн будагны шанага. Здесь у нас есть. Шанагны хувьд багсны тавиур мөн илүүдэл будгийг хусах зорилготой арц гартай. Манай бүтээгдэхүүн нарийн хунцраар хийсэн, чанарын хувьд маш сайн. Что касаемо вот этой кисточки. 75-тай багсны тухайд хоёр өөр материалаар хийгдсэн бариултай, холимог, хиймэл үстэй. Үснийх нь уганд нь будаг урсахаас сэргийлсэн агаарын бөмбөлөгтэй. Воздушный карман. Мешалку. Хутгагчийн хувьд зөвхөн хутгахаас гадна багс, өнхрүүр цэвэрлэгч хусууртай, мөн шугамтай. Лишней краски. Еще хотел добавить наш Шинэ бүтээгдэхүүнүүдийн нэг болох бээлийг харуулж байна. Резин материалтай, сайн чанарын гарт эвтэйхэн өмсөн үед хөлрөхгүй, багажаа барьсан үед гулгахгүй гэдгээрээ давуу талтай. Кисть не скользит. Коллеги, сейчас мы Одоо бүтээгдэхүүнээ ашиглаж үзүүлье. в практике будем мешалкой размешивать. Нэн түрүүнд хутгачаараа сайтар хутгана. Соответственно, саму краску будем наливать Будгаа шанагандаа хийнэ. в ковш для краски, так называемый. И Одоо харин 75 тай багсаараа будаж үзүүлье. Размешали. Налили. За счет расщепленных Харж байгаачлан манай багс будгаа уудаггүй тул маш багаар авна. Мөн багсны үзүүр үс нь дэлбээлж өгсөн тул жигд түрхэдэгж байгаа юм. Тем самым мы экономим Олон жилийн эдлгээтэй мөн загварлаг, гоёмсог. Тиймээс худалдагчийн сэтгэл ч маш өндөр байдаг. И сколько я прокрасил. Сайн үр дүнд хүрэхийн тулд будсан модоо сайн хатаах хэрэгтэй. Чтобы получить хороший эффект, нужно Мөн хоёр дахь удаагаа давхарснаар илүү гоёмсог, илүү гайхалтай үр дүн гарах болно. Будет отличный результат, отличный выкрас. Прошло 5 минут. За, 5 минут өнгөрлөө. Защита впиталась в древесину на второй раз. Сейчас мы Одоо хоёр дахь давхарлагаагаа явуулъя. Вот Үр такой. дүнг харуулж байна. Зүүн талынх нь нэг удаа, баруун талынх нь хоёр удаа давхарласан нь ингэж харагдаж байна. Дорогие партнеры, коллеги, нашу продукцию. Эрхэм хүндэт түншүүд хэрэглэгчид ээ. Манай Decor брендийн бүтээгдэхүүнийг албан ёсны дистрибьютор болох Restore компаниас худалдан аваарай. Мөн түүнчлэн Restore компани барилгын захуудаар борлуулж байгаа. Строительных материалов. Спасибо за внимание. Анхаарал тавьсанд баярлалаа. Компания «Намерение», бренд «Декор».